Ард иргэдийн их мэдлэлтэй байна. Тэр хэмжээгээр улс орны хөгжил хурдан байдаг. Илүү өндөр хөгжлийн түвшинд хүрдэг гэсэн. Ийм судалгааг 152 орны жишээн дээр 15 жилийн хугацаанд хийсэн ийм мэдээллийг Public Finance гэдэг Америкийн сэтгүүл дээрээс бид олж авч та харуулж байгаа юм аа. Төсвийн хуулийн ерөнхий агуулгыг бид ажлын хэсгээс та бүхэнд тараахсан материалд оруулсан байж байгаа. Ер нь төсвийн хуулийн орон нутгийн төсвийн реформын хэсэг бол үндсэндээ ерөнхийлөгчийн санаачлагаар ерөнхийлөгч хамгийн газраас боловсруулж сангийн амтсгийн газар төлөөлөгч гэсэн. Ер нь тэр агуулга тэр үг хэллэгээр батгацсан гэхэд болно. Тэгээд энэ дээр төсвийн хуулийн дээр бид ямар арга хэмжээг илүүтэй төлөвлөсөн би товчхон хэдхүүгээр хэлэхэд нэгдүгээрт нь яг орон нутгийн юу хийх юм, засгийн газар нь юу хийх юм гэдгийг ингээд хооронд нь чиг үүргийн хувьд заагалж илүү тодорхой болохыг оролцсон. Хоёрдугаарт нь болохоор орон нутгийн татврын эрх мэдлийг дээшлүүлж улсын хурлаас орон нутгийн татврын дээд доод хязгаарыг тогтооно. Энэ хязгаар дотор татврынхаа хувь хэмжээг нэмэгдүүлэх, бууруулах, чөлөөлөх эрхээ орон нутгийн эдэлж байхаар энэ заасан байж байгаа. Түүнээсээ гадна нэгэн чухал заалт орсон энэ орон нутгийн хөгжлийн сан гэж ийм санг сум дүүрэг болгон аймаг нийт болгон байгуулж ингэж явахаар ингэж заасан байж байгаа. Тэгэхээр энэ орон нутгийн хөгжлийн сангийн юунд зарцуулагдах уу гэдэг юг эндээс та харж болж байгаа бах. Тэгээд энэ орон нутгийн хөгжлийн сангийн нэг гол онцлог нь юу вэ гэхээр тэр хөгжлийн сангийн санд орох их усүр хөрөнгийн хэмжээг хэн нэгэн дарга хэн нэгэн их мэдлэлтэд шийдэх биш. Томьёон тулгуурласан загварчилсан тийм шилжүүлгийн хэлбэрээр шийдэж байна гэдэг ингэж заасан байж байгаа. Тэгээ энэ дээр гол шалгуур үзүүлэлт нь бол тооцоод хэлбэр 100 хэдэн үзүүлэлт тухайн орон нутгийн ухаан амын тоо нутаг дэвсгэр болон асалтын байдал тэгээд татврын санаачлах гэсэн ийм 100 хэдэн үзүүлэлтээс хамаарахаар энэ орон нутгийн хөгжлийн сангийн юг заасан байж байгаа. Тэгээд ер нь бол бидний үзэж байгаагаар энэ хүчин зүйлүүд ямар шиг хувь хэмжээгээр орох юм гэдэг энэ маань өөрөө бас олон хөлбөртэй асуудал та. Сангийн яамныхантай нэг 2-7 хоногийн өмнө уулзахад 4 үзүүлэлтийг аваад 4 үзүүлэлтээс бүр 25% нөлөөлөлтэй байхаар ингэж тооцсон байсан. Бид энэ төсвийн хуулийг хийхдээ тэр орон нутгийн төсвийн хуулийн найруулгыг хийж загварыг гаргахтаа болохоор 60 10 30 гэсэн агуулгаар өөрөөр ухаамынхын тоолоос нийт хөрөнгийн 60% хамаардаг. Төвөөс хослогдсон бол нэгчрэл гэсэн үзүүлэлтээс 10% хамаардаг. Татврын эзэх санаачлахаас 30% хамаардаг гэдэг ийм хамаардаг бид ингэж тооцоонд авсан байсан. Тэгээд ер нь энэ дээр гарч иж байгаа энэ татврын эзэх санаачлах гэдэг ойлголтыг бид бас нэг тодруулж хэлэх зүйтэй байх. Юу гэхээр орон нутаг урд нь татвар хураагаад орлогоо нэмэгдүүлэхээр тэрийн шийдвэр болж хувирдаг. Тэрийн дээд шатны төсөв хураагаад авдаг тийм тогтолцоо явж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ ч бид яах гэж байгаа юм гэхээр энэ орлогын тухайн орон нутгт үлдэхээс гадна улсын төсвөөс орлого илүү болсонд нь дэмжлэг үзүүлж тийм үү? Нэмж санхүүжилт шилжүүлэг өгж байх ийм байдлаар бид энэ тогтолцоог хийгээд явахаар ингэж хийсэн байж байгаа. За энэ дээр бол бид энэ орон нутгийн хөгжлийн сангийн бүдүүч схемийг харуулсан юм. Тэгэхээр энэ тухайн сум дүүрэг аймаг нийслэлийн орон нутгийн хөгжлийн санд улсаас шилжүүлэг олохдоо эхлээд улсын төсөв дээр орон нутгийн хөгжлийн нэгдсэн санг байгуулна. Нэгдсэн сангаас болохоор тодорхой загвар шилжүүлгээр нийт хөрөнгөнийх нь 40%-ийг аймаг нийслэл рүү 60% нь сум дүүрэг рүү шууд шилжүүлэх ийм тогтолцоо байхаар ингэ шийдсэн байж байгаа. Тэгээд орон нутгийн нэгдсэн сангийн их усүр нь бид тодорхой тийм хүмүүсээс хамаарахгүй байдлаар орлогын их усүрийг шууд зааж өгсөн байж байгаа. Тухайлбал энэ орон нутгийн хөгжлийн нэгдсэн санд дотоодын нэмэгдсэн өртгийн албан татврын 25%, ашиглалтын нөөц ашиглалтын төлбөрийн 5% гэсэн ийм татврын их усүрүүдийг ингээд оруулж өгөхөөр заасан байж байгаа. Яг сумын хэмжээнд юм уу, дүүргийн хэмжээнд юм уу, орон нутгийн хөгжлийн сан ямар их усээс бүрдэх юм гэхээр эндээс та бүхэн харж байгаа бах. Тэгэхээр энэ их усүүд дээрээс та бүхэн бас энэ орон нутгийн төсвийн харилцаанд орж байгаа шинэ өөрчлөлтүүдийг бас харж болох байх л та. Тухайлбал орон нутгийн төсвийн тэнцлийн ашиг гэж байгаа юм. Тухайн сум юм аймаг зарлагаасаа давсан орлоготой байх юм бол урд нь тэрийг тэгшдгээд хурааж авдаг байсан дэшегээ тийм үү. Тэгэхээр энэ ашиг болохоор шууд орон нутгийн хөгжлийн сандаа
тэндээ үлдэж орж байхаар ингэж заасан байж байгаа. Түүнээсээ гадна дотрын хувь нэмжээг нэмэгдүүлэх болон зарлагыг хэмжих замаар бий болсон их усрыг энэ одоо санд оруулна гэдэг маань одоо манай төсвийн реформын гол одоо үзэл баримтын жишээ бас явж байгааг хэлж болно. Өөрөөр хэлбэл тухайн орны урд нь татвар нэмж олох юм бол тэрийг дээшээ хураагаад аваа явчихдаг. Төсөв мөнгө хэмнэх юм бол тэрний шийтгэл болоод данснаас нь тэр хэмнэлтийн оны эцэр хураагаад авчдаг. Тэгээд дараагийн жилийн төсөв хийхдээ танах одоо зарлагчийн хэмнэгдсэн учраас энэ жилийн зарлагч баг байх хэрэгтэй гэж ингэж шийдэгдэг байсан. Тэр одоо гаж тогтолцоо энэ одоо хуулиар ингээд үгүй болж байгаа гэдгийг ингээд та бүхэн харах баха. За тэгээд бид энэ чинь ингээд тооцоо хийсэн юм. Энэ чинь хэд хэдэн янзын тооцоо явуулж байгаа юм. Сангийн яамнаас 2013 оны төсвийн мэдээлэл дээр Улаанбаатар хотод орон нутгийн хөгжлийн санданд томьёолгдсон болон заваршигны төсвөөр 40 тэрбум төгрөг очно гэсэн тийм тооцоо хийсэн байсан. Бидний хийж байгаа тооцоогоор болохоор яг бидний тэр анх төсвийн хууль боловсруулахдаа ямар загвар зүгээр юм гэсэн агуулга хийсэн тооцоогоор болохоор 60 10 30 гэсэн тийм схемээр явах юм бол Улаанбаатар хотод 140 тэрбум төгрөг хөгжлийн санд очихоор байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын шинэ удирдлага дээр сонин хэвлэлд ярьсан байсан л да. Нийтдээ одоо юу гэдэг юм энэ орж байгаа хөрөнгийнхөө 50%-ыг одоо хороо болгонд хөгжлийн сан байгуулж өгнө гэсэн тийм шийдвэр гаргана гэдэг. Тэгээ бодоод үзэх юм бол Улаанбаатар хотын 152 хороонд нэг хороонд дунджаар 400-аас 500 сая төгрөг очихоор тийм байдал гарч болох юм. Тэгэхээр энийг одоо юу зарцуулж болох уу гэдгийг багцаагаар ингээд та бүхэн чинь харууллаа. Тэгээд дараагийн юун дээр энэ төсвийн хуулинд орсон иргэдийн оролцооны заалтуудыг та бүхэн сонирхох байдлаар би энэ тавьсан та бүхэн юунаас та бүхэнд гартгаалгдсан материал дээр байж байгаа. Тэгээд бид ингээд үзэхээр нэг тийм асуудал байгаа даа. Иргэд оролцоно гэдэг ингээд бид тунхаглаад ингээд явдаг. Гэтэл төсвийн өмнөх хуулийн орчинд иргэд оролцохыг заасан мөртлөө иргэд яаж оролцох юм, хэрхэн оролцох юм гэдэг тэр одоо татаар ямар нэгэн зохицуулт байхгүй, дүрм журм байхгүй явж ирсэн. Өөрөө иргэдийн оролцоог байхгүй болсон зөвхөн тунхаглалт төдий тийм асуудал хөрсөн байгаа. Тэгэхээр бид юу ч үзсэн гэхээр ер нь энэ иргэдийн оролцоог тогтоосон тийм тоглоомын дүрмтэй болох хэрэгтэй юм байна. Иргэдийн оролцоог нийтэд тийм мэддэх хэрэгтэй, оролцох хэрэгтэй тийм стандартууд болж хөрөх хэрэгтэй гэсэн агуулгаар дараах юунуудыг хийсэн дүрм журмуудыг гаргасан байж байгаа. Тэгэхээр эндээс та бүхэн харах бахтай энэ дүрм журмуудыг бол манай шууд арчлын хүрээлэнгийнхэн гол ажлыг нугуулж хийсэн байж байгаа. Тэгэхээр энэ дүрм журмуудын төслүүд нь та бүхэн гар дээр тараагдсан учраас би энэ дэлгэрж ярихгүй. Гэхдээ нэг хоёр асуудлаар та бүхэн анхаарлыг хандуулмаар санагдаж байгаа юм. Энийг одоо ярилцаж эхлэхээс өмнө юу юм гэхээр энэ дүрм журмууд ерөөсөө маад урд нь байгаагүй гэж хэлж болно. Шинэ зүйл, шинэ стандартууд. Тэгэхээр нэр томьёо доторх агуулгаас ахуулаад шууд хүлээж авахд заримдаа цаг хугацаа шаардах хүндрэлтэй тийм байдал гарч болох юм. Хоёрдугаарт нь болохоор одоо бид ингээд сая ярьлаа шүү дээ. Төсвийн хууль өнөөдөр хүртэл ингээд 5 удаа өөрчлөгдөж бид нар одоо 5 дахь хуулийнхаа орчинд өнөөдрөөс орж эхэлж байна. 13 оны 1 сарын 1-ээс орж эхэлнэ гэдэг тийм ээ. Гэтэл төсвийн хууль ингээд өнгөрсөн хугацаанд 5 одоо нийтдээ нэг 50 60 жилийн хугацаанд 5 удаа өөрчлөгдсөн байна шүү дээ. Тэгэхээр одоо манай хууль дүрмүүд ямар авчиртай ингээд тэгэхээр тухайн үеийн цаг нөхцөл байдлаас хамаарат бас өөрчлөгдөж байх ёстой. Тэгэхээр бид ингээд сумын дүрмийн асуудлыг бид иргэний танхим дээр хамгийн анх 2010 оны 8 сард хилцсэн байдгийг. Тэрнээс сумын дүрмийг бид иргэний танхим дээр 2-3 удаа хотын дүрмийн төслийг хийгээд нэг удаа ингээд хилцсэн. Тэгээ энэ дээр бас иргэдээс гарсан саналыг бид тодорхой хэмжээнд тусгаж өгдөг та бүхэн мэднэ. Тэндээс одоо сумын дүрмтэй холбоотой нэг асуудал дээр иргэд маш их санал тавьж байсан. Тэр нь юу юм гэхээр сумын засаг даргыг иргэд өөрсдөө шууд сонгодог. Тэр тогтолцоо яагаад хийж болдгоо юм бэ гэдэг. Тэгэхээр энэ дээр бол яг хуу Монгол улсын тодорхой хуулиуд дээр сумын засаг даргыг сонгодог тэр зарчмууд нь хуулиар заагдсан байгаа л да. Гэхдээ бид одоо энэ хуулийг заагдсан дагуулгаар өмнөхөд авч явах нь улсаасаа утгагүй гэдэг ойлгомжтой. Тийм учраас бид шинэ механизмын юмуудыг бас энэ төслүүд дээр тусгасан байгаа юм шүү. Тэр шинэ санааг та бүхэн бас ярилцах ёстой. Гэхдээ энийг хууль зөрчсөн тийм асуудал оруулж ирлээ гэж битгий бидний шүүмжлээрээ. Тэгэхээр одоо шинэ орон нутгийн сонгуулийн хууль дээр бид ярьж байгаа шүү дээ. Улс төрчихгүй нам чарахгүй гэсэн тийм зарчмыг оруулаад ярьж байна тийм үү. Тэгэхээр засаг даргыг өөрсдөө иргэдэн шууд сонгодог байх нь энэ улс төрчих, нам чарах
орон нутаг дээр хэтэрхий улс төрчгөөс зайлсхийх нэг одоо арга зам байж болох юм гэдэг тийм санаагаар бид энийг одоо иргэдийн гаргасан санал гэсэн агуулгаар ингээд оруулаад явж байгаа. Тийм учраас та бүхэн энийг бас анхаарна үстэй. Тэгээд нэг зүйлийг би бас та бүхэнтэй ярихгүй болохгүй гэж ойлгож байна л да. Төвлөрлийг сааруулна гэхээр бид ингээд мөнгө төгрөг өгөх тэр асуудлыг бас дангаар нь ойлгож юус огт болохгүй юм аа. Төвлөрлийг сааруулна гэдэг нь бид бүхнээс сэтгэлгээгээ өөрчлөх, сэтгэлээ шинтгэх тийм асар том өөрчлөлтийг биднээс шаардж явах хэрэгтэй юм. Тэгээд төвлөрлийг сааруулж орон нутгийн иргэдийн эрх мэдлийг нэмэгдүүлнэ гэдэг маань энэ шийдвэр гаргах тогтолцоо механизмаа бүхэлд нь өөрчилж тийм үү төвлөрсөн хит их эрх мэдлээс зайлсхийсэн тийм л тогтолцоог бид бүрдүүлж өгнө гэсэн үг шүү дээ. Тэгээд ард түмний нийтлэг эрх ашигын аль нэг асуудлыг хин нэгэн хүн эсвэл нэг бүлэг итгээ дангаараа өмчлөн аваад бусдын оролцоог үгүйсгэн дангаараа шийдэж захиран зарцуулдаг байх нь ер нь альва гажуудлын эхлэл. Тийм ч учраас би Фрэнсис Фукуямагийн тэр номонд ирэх үндслийг хит төвлөрүүлэх нь өөрөө аяндаа өөрийгөө эдэж сүрүүлдэг тийм механизм юм а гэдэг хэлхийг хүссэн юм а. Тэгээд Далай лам бага хүүхэд байхдаа коммунизмын тухай уншаад ямар их хүмүүнлэг нийгэм бэ, ямар сайхан тогтолцоо вэ гэж биширдэг байсан. Дараа нь нас бий гүйцээд коммунистуудтай өөрөө биеэрээ тул нүдэрээ үзээд эрх мэдлийг гартаа авсан, засгийн эрхийг гартаа авсан коммунистууд ямар өөр болдог юм гэд хэд готардаг байсан тухай номдоо бичсэн байсан. Тэгэхээр эрх мэдэл төвлөрнөө эрх мэдлийн одоо амтыг авч бялуурна гэдэг маань үндсэндээ тэр эрх мэдлийг авч бялуурсан хүмүүст тэнэглэх шунаглах нь ер нь хязгааргүй болдгийг бол ер нь дэлхийн техний туршлага жишг шүү дээ. Тэгэхээр бурхан хин нэг шийдэхийн өмнө эхлээд ухааны навдаг тэг үлдсэний тэр хүн өөрөө хийдэг гэдэг тийм яриа байдгийг. Тэгэхээр сонгуулийн үр дүн сонгуульд ялсан намуудыг шийтгдэг тийм одоо шийтгэл үргэлж болдог тэр тогтолцооноос бид хэзээ нэгэн цагт садах тийм цаг нь ирсэн гэж би хувьдаа боддгийг. Хүн ухаантай байхын тулд заавал 2 юм уу 3 толгойтой байх шаардлага байхгүй шүү дээ, тийм ээ. Улаасаа байгальд тийм 2 толгойтой ч юм 3 толгойтой байх тийм одоо боломж ч байхгүй. Тэгж одоо 2 толгойтой ч юм 3 толгойтой гарсан юм ерөөсө гаж тохиолдол гэж үздэг, өвчин гэж үздэг. Тэгэхээр эрх мэдлийг өөртөө төвлөрүүлнэ гэдэг нь маань тэрний бас нэг хэлбэр гэж би дотроо боддгийг. Улс Монголын тэргүүн баян, улсын хурлын гишүүн, эрхэм гишүүн. Тэгээд дээрэс нь төр засгийн хичээнгүй сайд гэдэг энэ олон одоо эрх мэдлийг өөртөө төвлөрүүлээд ингээд явах гэдэг маань ер нь төвлөрлийг сааруулж байгаа хэлбэр мөн үү биш үү? Ардчлалын одоо үнц нь мөн үү биш үү? гэдэг ийм одоо асуудлуудад яаж зогсож хариулагдаж явах би хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр эрх мэдэл төвлөрнө гэдэг маань дандаа одоо мохорд руу явуулдаг, дандаа гаж завхрал руу явуулдаг гэдгийг бидний олон жишээг харуулж байгаа гэдгийг та ханаа ойлгох хэрэгтэй болчиход байгаа юм аа. Тэгээд ер нь хэтэрхий олон толгойтой байх тусам тэр толгойгоороо идэх ууханч дийлдэх аваад тэгээд хавь орчныхаа бүх юм хам чимдэг тийм л болдог гэдгийг бид одоо ардын үйлдвэрт хүртэлтэй атгаалж хармангас гэдэг зүйлсэн байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь бол шууд даршил энэ иргэний оролцоо гэдэг маань нэг өдрийн дотор шийдэгдэх тийм асуудал биш ээ. Энэ бол нэг хаан буузанд ороод юм захиалаад нэг бууз ч юм уу дархнаа авчдаг тийм асуудал биш. Тийм ч учраас шууд даршил иргэний оролцоо бол төргөн хоол биш ээ гэдэг тийм юуг бол олон тэмшээ байдаг шүү дээ. Тэгэхээр би энэ зургийг та бүхэнд албаар үзүүлж бодцъя. За. Энэ манай зэвхүү байгаа. Гэрэлтүүдийн тэнүүн гэдэг. Тийм үү. Тэгэхээр энэ хүүхд одоо 2 байх хэвээр л да. Энэ 6 сартай байх үеийн зураг. Би юу ч боддгийг гэхээр энэ хүүхэд 14-5 жилийн дараа 90 цент хүрээд бие даасан амьдрал орохдоо тийм үү 25 толгойтой хотгоолж хармангас эсвэл эрх мэдэл мөнгөний төлөө бие биенээ барьцгаас буцахгүй болсон хархны дунд хөл алдаж ороос гэж би бодохгүй байна. Тэгэхээр үүнээс зайлсхийх, үнийг одоо сэрэмжлэх одоо цорын ганц арга зам болохоор шууд даршил иргэдийн оролцоо. Тэгэхээр эрх мэдэлтэй байна, жинхэнэ эрх мэдэлтэй байна гэдэг маань хин нэгэн хувь хүн дээр эрх мэдлийг овоолно гэсэн үг огт биш. Харин тэр эрх мэдлийг нийтийн эрх мэдэл болгож хувиргаж тэр нийтийн эрх мэдлийг дээдэлдэг босон загтал тийм үү? Жинхэнэ эрх мэдэл ирнэ гэж би боддог юм. За ингээд та бүхэн баярлалаа.
Баярлалаа дашсаар зөвлөхөд. Тэгээд энэ өнөөдрийн энэ анхны зөвлөгөөнд орж байгаа та бүхэн маань энэ зарим зүйлийг бол товчлоод ингээд хараацсан байгаа. Тэгээд эхний 3 хүн маань одоо жоохон ганц 1 минут хэтрүүлсэн, дараагийн хүмүүс бол цагаа өрөмтлөх хэрэгтэй байх. Тэгээд өнөөдрийн зөвлөгөөнийг бол дашсаар зөвлөх өдөртөж явуулнаа. Тэгээд өнөөдрийн сургалтанд орж байгаа та бүхэн маань одоо бараг анхны нөгөө А үсгийн багш гэдэг шиг энэ шууд ардчлалын багш сургагч болох тийм хүндтэй юм сургалтанд хамрагдаж байгаа. Бид нар бүгдээрээ хамрагдаж байгаа. Тэгээд одоо дашсарч зөвлөгөө сургалтаа өдөртөж явуулахыг хүсэж байна. За одоо манай дараагийн илтгэлийг Монгол Улсын их сургуулийн багш доктор профессор Энхбатыг одоо тавиасаа хүсэж байна. Саяхан Монгол Улсын ерөнхийлөгчдөр бид иргэдийн оролцооны дунд болон урт хугацааны бодлогын баримтчгийн төслийг бид ингээд ярилцсан. Тэгээд та бүхэнд энийг төслийн хэмжээнд танилцуулъя. За баярлалаа. Ингээд та бүхэнд энэ өдрийн өглөөний мэндийг хүргэе. Гээд миний хувьд бас өнөөдөр маш чухал өдөр байна. Учир нь 4-5 жилийн өмнө би Багнуур дүүрэг дээр яг энэ төсвийн асуудал, иргэд төсөвт хэрхэн яаж оролцох тухай, төсвийн талаар иргэдийн ойлголт ямар талаар би бас Багнуур дүүргийн иргэдэд засаг даргын тамгын газарт нь очиж жирийн иргэдэд ингэж лекц уншиж байсан. За үүний хойш 4-5 жил өнгөрчихөж байна. Тэгэхээр өнөөдөр төрийн энэ ордны их танхимд ингээд миний уншижсэн лекц сонсохоор бас их олон хүмүүс үгсэн байна. Бас их баярлж байна. Тэгээд өнөөдөр миний та бүхэнд танилцуулах бол илтгэл бол энэ шууд арчлал иргэдийн оролцоогоор дамжуулаад